Easy English Mongolia. Англи хэл сурах амархан боллоо. Англи хэлний анхан шатнаас агсан шат хүртэлх 8 түвшний бүх дүрмүүдийг багтаасан. Хүний суралцах бүхий л чадварт суурилсан 11 ажиллах хэсэгтэй. Үүнд дүрмийн видео үзэх, дүрмийн видео хичээлээр суурилсан харилцан яриа үзэх, унших, сонсох, дуудлага сайжруулах. Төвшин бүрт 30 хоногийн турш өдөрт 10 үг, 3 жишээтэй өгөгдсөн. Үдсэн дүрмээ киноны хэсгээс давтах, зураг толь ашиглан үгсийн сангаа нэмэгдүүлэх, дасгал, дадлага ажил ажиллан үдсэн дүрмээ давтах, бичих дадлага ажил хийх төвшин ахих шалгалтын платформудтай. Хэрэглэгч болох маш энгийн. Та өөрийн Facebook хаяг болон Apple ID-гаар бүртгүүлнэ. Бүх банкны QPay ашиглан төлбөрөө төлөх боломжтой. Хэрвээ таны сурах арга барилд манай application нийцэхгүй байна гэж үзсэн тохиолдолд 48 цагийн дотор бидэнд хандвал бид таны төлбөрийг 100% буцаан олгоно. Та яг одоо татаж аваад өөрийнхөө боловсролд хөрөнгө оруулаарай. Easy English Mongolia.